Бүгд Найрамдах Солонгос улсын шууд худалдааны тусгай зөвшөөрөл бүхий Cellflex компани Монгол, Солонгос, Япон, Тайланд, Казахстан гэсэн таван оронд салбар компанитай бөгөөд Орос, Америк, Хятад, Канада, Унгар, Австрали, Камбож гэх мэт Ази Европын нийт 26 оронд хэрэглэгч гишүүдтэй болж өргөжөөд байна. Бид мэсгүй гоо сайхан технологийн дэвшилтэт гоёл чимэглэл, хүнсний нэмэлт бүтээгдэхүүн, эрүүл мэндийн дотуур хувцас гэсэн хүний биеийг эрүүлжүүлэх, эрүүл залуу байдлыг хадгалах инновац шингээсэн бүтээгдэхүүнийг хэрэглэгч гишүүдийнхээ гарт нийлүүлэн хүргэж байна. Манай бүтээгдэхүүн нь орц, найрлага, гарал үүсэл тодорхой, тээвэрлэлт, хадгалалтын аюулгүй байдлыг хангасан дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн GMP, HACCP, ISO стандартуудыг хангасан бөгөөд 100% байгалийн гаралтай, амьд амьтан дээр туршилт хийдэггүй, байгальд ээлтэй EWG стандарттай бүтээгдэхүүн юм. Cellflex Mongolia компани хурдацтайгаар хөгжин цэцэглэж өдгөө 3500 орчим гишүүдтэй 135 үнэ цэн бүхий цолтонгуудтай болж өргөжөөд байгаа бөгөөд үүнээс 50 сая вон буюу 130 сая төгрөгийн болзол хангаж гардан авсан Эмералд цолтон 3 төрөөд байна. Бид энэ хугацаанд дөрвөн удаагийн давтамжтай нийт 250 орчим гишүүд цолтонгуудаа Солонгос улс руу сургалт, семинар, аялалд хамруулсан байна. Цаашид бид улирал бүр гишүүдээ Солонгос улс руу тогтмол бизнес уулзалт, сургалтанд хамруулж гишүүн бүрээ дэлхийн хүн болгох зорилго тавин ажиллаж байна. Та бидэнтэй нэгдэн чанарын баталгаатай стандартын шаардлага хангасан бүтээгдэхүүн хэрэглэж санхүүгийн эрх чөлөөнд хүрээрэй. Cellflex-тэй хамт дэлхийн чиг хандлагатай хөл нийлүүлэн алхаж үр хүүхэддээ өвлөгдөх бизнесийг бүтээж дэлхийд алдраа дуулгасан Монгол. Эрүүл мэнд, гоо сайхан, санхүүгийн эрх чөлөө.